Newsroom сайтын очид нэвтрүүлгийн багаас хаягдл аккумулятор дахин боловсруулах ба хардтуглагны элсдэл аюулын харанхд илдэж байгаа асуудлыг хүндсэн билээ. Хонхор нуураас 300 метрийн зайд аккумулятор боловсруулах үйлдвэр ажиллаж байна. Одоо манайх мал бэлтгэх газар үү? Буцаад багмал өгсөн. Сайн байна уу? Энэ хариуцж байгаа нь хаана гом бол? Хэмбэдөө. Ачмагод юм. Хатаггүй юм шиг байна. Харт туглах хүний цуснд ороод тархины үйл ажиллагааг жоохон дарангуйлах, ой санамжийг муудах, бага насны хүүхдүүдэд сурах чадварыг бууруулах зэрэг үр нөлөөнүүдийг үзүүлдэг. Мөлөнч хүдэр гэх компани тариалангийн талбайгаас ердөө 10 метрийн зайд үйлдвэрлэл ажиллагаагаа явуулж байгаа энэ нөхцөл байдлыг та бүхэн харж байна. Энэ ер нь ажилдгүй ашиглагддаггүй тариалангийн талбай байхгүй юу? Яагаад миний үгшгээд байгаа юм. Чиний ерөөсөө асууж байгаа асуулт чинь бол зүгээр шууд хардуулах чиглэл рүү явж байна. Нөхөрцөн юм нарийн юуруу аккумуляторынхаа шингэнийг хийдгийг штэ гэдэг. Ингэж ярьсан. Надад гараараа задлж байна. Энэ бол тэр задлж байгаа хүндээ бол аюултай. Энэ удаад дээрх асуудлыг эргэн сурвалжлах болно. Сайн баха. Сайхан зусж гин үү? Энэ үйлдвэр одоо ажиллаж байгаа юм. Ажиллаж л байна. та шүн голдуул ажиллаад идэв. Шүндээ ажиллаад. Өдөр бол ажиллах уу? Тий, өдөр бол нэг ажиллахгүй. За шүн л ажиллаад байгаа юм тий. Бид нар нэг орж яах санаатай бас өөрсдөөс нь тодруулмаар санагдаад. Тийм шүү дээ. Эргэж сурвалжлаад өвөл ирэхэд бол ажиллаад идэсэн дээ. Байнга л ажиллаж. Юу зогсдгүй шүү дээ. Энэ үйлдвэр ажиллаж байгаа нутгийн иргэдэд болоод одоо нийслэл рүү хүнсээ нийлүүлж байгаа гэж үзвэл маш том эрсдэл энд байгаа учраас бид энэхүү сурвалжлагыг өмнө бэлдэж байсан. За одоо бол нөхцөл байдал ямар байгаа юм бэ гэдгийг эргэн сурвалжлагаар ирээд байгаа нь энэ юм аа. Сайн байна уу? Үйлдвэрийн ажилчид үү? Сайн байна уу? Бат цэцэг. Newsroom би тантай гар барих уу? Бид нар энэ нөгөө нэг доторх өвөл бол энд шууд хаягдл хаягдл аккумулятор боловсрууладсан л да. Тэгээд одоо нөгөө хөдөлмөрийн аюулгүй байдал бид нар энийг харин за үйл ажиллагаа бол эд өрнөж байгааг та харж байна. Энэ ард та эхлээд өөрийгөө танилцуулах байсан уу? Танилцуулах шаардлагагүй. Тэгэхээр би хин гэдгийг тодорхойгүй хүнд хөөгдөж бас гармааргүй байна л да. Энэ үндэслэлгүй те. Танах зөвшөөрлгүй яагаад дайрч орж байгаа өөрсдөө? Дайраагүй хаалхан онгорх байсан. Дайраад ороод байсан. Би энд үүдэн дээр зогсож байсан чинь хажуугаар дайраад гараа байсан. Үгүй харахгүй шүү дээ. Харагдахгүй юу би? Чи өнөөдөр аль талд үйлчилж байгаа? Өнөөдөр хараа. Иргэдийнхаа талд үйлчилж байгаа. За энэ битгий сони юм яриад заа юу. За чи тэгвэл иргэдэл хаана яаж гомдлох гэснийг хэлчих. За тэгээ би тэр бичиг цаасын танд үзүүлээ. Энэ бол тус сумын зарим иргэд холбогдох газруудад дамжуулж өгөөч гэж бидэнд ирүүлсэн өргөдөл. Тус үйлдвэр амьдрах орчинд нь таагүй нөлөө үзүүлж байгаа тул холбогдох арга хэмжээг авч өгнө үү хэмээн учирдлан бичсэн өргөдөл нь энэ юм. Ер нь бид нар ч байнга ханддаг шүү дээ. Багийн хурал мурал дээр хүртэл хэлдэг байхгүй юу ингээл. Энэ миний одоо олон жил хэлж байна. Хэлээд тэгээд энэ засаг дэрж байгаа шиг байхгүй нэгэл байцгааж. За бичиг цаасаа харъя. Та нар ямар шалтгаанд орж ирсэн юм дээр чи би тайлбар өгье. Зөвшөөрлөө үзүүлж. Ямар гомдол. Иржсэн шүү дээ тий? Тэгээд дахиад ирж байгаа юм ба шүү дээ тий? Иргэн сурвалжлаад юу болсон юм бэ? Яасан болоог асуухаар та ингэж харьцаж болохгүй байхгүй ямар муухай харьцдаг юм бэ хүнтэй. Бид нар ингээд тариалангийн бүс нутаг дээр ингэж байгаа. Би одоо тэрүүгээр чи хийсэн төмөс хүнсний ногоог бид нар идэх болж байгаа байхгүй. Тэгэхээр энэ аюулгүй байгаль орчны эрсдлийн үнэлгээ бичиг цаасыг харъя. Уу анхнаасаа зөвшөөрлөгтэй тэр хэлсэн. Тэгээд тэр хүмүүс чи авилгатай тэмцэх рүү явцсан байл шүү дээ. Тэгээ шалгуулаад байж л байгаа шүү дээ. Байгаль орчны өнөөдөр энийг манайх уус хийгээгүй нэг манайх хийж байгаа заа юу. Тариалан биднээс яриад ингээд асуудыг шийдэх гэж явж байгаа шүү дээ. Бичгээр нь чаардаад байгаа шүү дээ. Би та нарт үзүүлсэн шүү дээ. Үзүүлсэн шүү дээ. Одоо дахиж үзүүлмээргүй байна. Тэгээ болоо за. Харин бид Үлэмж өдрөх компани удирдлагуудаас тодорхой мэдээлэл авахыг хүссэн боловч татгалцсан тул байгаль орчин уур амьсгалын өөрчлөлийн яамны цахим хаягнаас шүүж үзэхэд дараах мэдээлэл гарч ирсэн юм. 2020 онд ерөнхий үнэлгээний гүйцэтгэлийн хуудасд гадаргын болон газрын доорх усны нөөцөд хомсдол үүсгэх, цэнгэг усны нөөц ашиглах, ус бохирдуулах, хөрс бохирдуулах, ургамал төрөл зүйл өртөх хэсэх,
амтан хүн өтөх хэсэх, нутгийн иргэдийн нийгмийн байдал, эрүүл мэндэд сөрөг нөлөөтэй эсэх гэх мэтэд наривчлсан үнэлгээ хийх шаардлагатай гэжээ. Мал хүү хүртэл явдаг, гадуур насгалсан ус муснаас нуугаал. Тэгээд тэндээс нуусан мал нь зөв зүгээр өглөө гараад явсан мал өдрийн орой ирэхдээ өдрийн хүчдэг байхгүй. Нутгийн зарим иргэд бол уг нь орон нутгийн удирдлага руу хандсан юм байлээ тий. Тий хандаад байгаа юм. Иргэдийн дуу хоолой хүчгүүдэд л байна да тий. Тэгж ил ах шиг байна шүү дээ. Энэхүү үйлдвэр нойр орчмын 1-5 га газрын хөрсийг 10 см хүртэлх гүнд хар тугуулгаар бохирлсон гэж мэдэгдэжээ. Мөн тус үйлдвэрийн барилж байгаа талбай нь тариалангийн талбайгаас 10 метрийн зайд барилж байгаа нь холбогдох хууль дүрм журманд заасан буюу 1 км-ээс хол зайд барилгах ёстой гэснийг зөрчиж байна. Ингэснээр тус тариалангийн талбайгаас авах ургацаар дамжуулаад хүн амыг хүнсний аюулгүй байдлыг ноцтой зөрчиж байгаа алхам. Тарих буурыг тэгээд өхөл хүрэх насанд хүрэгчдээс илүү бага насны хүүхдүүд жирэмсэн эмэгтэйчүүд илүү өндөр байдаг. Жирэмсэн эмэгтэйчүүд бол үр золбох, за эмэгтэйчүүдэд бол өргөлт төрөх гол шалтгаануудыг нэг болдог. Эндээс бид Баянзүрх дүүрэгт орших Цэлмэг Хөхөва компани байрыг зорилоо. Ахалж ажиллаж байгаа хүмүүс нь байгаа юу? Дуур алал юм. Яасан бэ? Хизэрх юм бол энэ ажиллаж байгаа юу те? Үгүй. Энэ дуурайд байгаа нь юу вэ? Молдокын жижиг. Молдок нь юу вэ? Битэн хагалт юм бол. Битэн хагалж байгаа юм те? Яаж байгаа юм бол та эдийгээд эргээс сурвалжлаа л явчих. Өвөл тантай уулзчихсан шүү дээ. Та нэг өргөдөл гаргаж өгсөн те. Тэгээд ер нь одоо энэ үйлдвэр маань юу болж ах шиг байна? Одоо энэ үйлдвэр бол одоо мэддэх юм алгалаа яг удаа дэрсэн. Таамад тэр оцгоцсон тэр үйл ажиллагааны явж илүү энэ л хийжсэн. Тэр хэвээрээ л болж таар шүү дээ. Тэр тасна гэж байхгүй шүү дээ. Одоо танах хэдэн ажилтнтай байна? Өвөл бол 2 байсан шүү дээ. 4 5 байгаа мó. За одоогор бол яг ажлын цаг эхлэегүй л ах шиг байна тий. Ажлын цаг эхлэегүй гэж угаасаа үйл ажиллагаа явуулаагүй байгаа мó. Энэ бол хаяагдал аккумулятор дахин боловсруулах үйлдвэр. Харин хажууханд нь хонхор нуур байгааг та харж байна. Энэ нуураас нутгийнхан эртнээсээ мал хуугаа хусалдаг байсан гэдэг зүйлийг бол хэлдэг. За цаашлаад энэ нуур хөлийн голтой нэгдэж хөлийн гол туул гол руу цутгадаг. За ингээд шууд утгаараа нийслэлчүүдийн унтны усанд ноцтой эрсдэл дагуулсан ийм зүйл болж байгаа учраас энэ асуудал нэн чухал. Улаанбаатарчуудын унтны усны асуудал хар тугуулгаар бохирлогдож байна уу гэсэн маш аюултай сэдвийг дагуулж байгаа учраас бид энэ сэдвийг хүндсэн. Энэ нөгөө нэг байгаль орчны үнэлгээ тэгээ холбогдох хяналтын байгууллагуудаас үйл ажиллагааг нь зогсоох шаардлагатай гэж мэдэгдсэн. Тэгээ энэтэй холбоотойгоор ажиллаж байгаа юм болов уу гэж тодруулах гээд. Ажиллаж яриг байна уу? Зөвшөөрлөгдөх газрууд нь өгөөл шийдвэрлэлийг явуулж. Гэтэ зөвшөөрлүүд нь өөрөө нөгөө нэг холбогдох хуулиудыг зөрчсөн байгаа гэсэн нөгөө усны сан бүхий газраас ойрхон байгаад байгаа шүү дээ. Тэгээ эндээс би нөгөө хонхор нуурыг хараад байгаа байхгүй юу? Тэр чинь бол наад хязгаартын хүмүүсд хамаардаг гэсэн бичиг заасан юм байдаг шүү дээ. Энд чинь ингээд шууд баг үүдэнд нь шахвал нуур харагдаад тэгээд тийм л юм яриад ийлээ. Наа чи одоо гол мол биш. Наа чи одоо энэ үерийн ус цасны усны угаар л шар уснаас л болж байгаа юм шүү дээ. Ажиллана гэсэн үг үү те? За тэгээд ер нь одоо 40 жилээр ингэж явдаа шүү дээ. Одоо тэгээд бас ажил хийхгүй нийтлэр хэцүү шүү дээ. Нөгөө ихлэ яг яах гээд байгаа. Хясалтай газар, хөнлөтрийн хясалтай газар асахад тэр ургамал тэр хүнтэй ургадгүй шүү дээ. Хүн металлын бохирдол дотор хар дуулгын бохирдол бол одоо налах орчмоор ирэн өндөр бохирдолтой байгаа. Ус
хүнсний их усүртэй тун ойрхон байрлаж байгаа хар туглаг буюу хаягдл аккумулятор дахин боловсруулах эдгээр үйлдвэрүүдийг хаах шаардлагатай гэж байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн сайд Салдангийн одон туяа мэдгдсэн. Тэр хуучин одоо ямар ч стандарттай шаардлага хангахгүй газруудыг бол бид нар бүгдийг нь бол хаан штэ. Ийм газруудыг бол хаасан байна. Хаачихсан уу? Хаах гэж байгаа гэсэн үг. Хит хэдийг хаасан одоо манайх хит хэдэм эрдмийн зүйл дээр одоо шулхааны зөвлөлийн хүмүүс хуралдаад бас шийднэ. Гэвч бүтэн 4-5 сарын хугацаанд хаана гэж ярьсан хэдий ч хэлсэндээ хүрч чадаагүй шалтгаан юу байв? Хог хаягдлын үндэсний зөвлөлөөс дээрх үйлдвэрүүдтэй холбоотой асуудлыг авч хэлэлцээд холбогдох асуудлыг нь сайдад хүргэсний дагуу сайд тэрхүү асуудал зөвлөмждөр тулгуурлаад үйлдвэрүүдийг хаах хуультай юм байна. Гэсэн хэдий ч өнгөрсөн хугацаанд хог хаягдлын үндэсний зөвлөл нь 2 удаа хуралдахдаа тэндээс гарсан зөвлөмж мэдээлэл дүгнэлтийг салбарын сайдтай хүргүүлээгүй учраас өнөөдрийг хүртэл хааж чадаагүй гэдэг тайлбарыг албаныхаа өгч байна. Хог хаягдлын мэргэжлийн зөвлөл 25-ны 3 сарын 31-нд 4 сарын 29-нд хуралдсан байна. Хурлын шийдвэрт үлэмж өдөр болон сэлмэх хава ХХК зөвлөмж хүргүүлэх гэж туссан байна. Энэ зөвлөмжийг тус газарт ирүүлнэ үү гэсэн байна. Одоогоор ирүүлээгүй л юм. Ийм л юм. Хэдийгээр сайд туслагч гэсэн сайдад үндэслэл бүхий одоо заалт шийдвэрүүдийг өгөх ёстой. Харин шинээр ажил авсан байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн сайд дараах хариултыг хэллээ. Өмнөх сайдын үед алавжих ёстой, гарах ёстой шийдвэр гараагүй зүйлүүд байвал би тэрийг гаргах чиглэл рүү ажиллана. За ямар ч байсан хог хаягдлын өөрийн хэлээд байгаа тэр хог хаягдлын зөвлөлийг хуралдуулах ажлыг ойр хугацаанд зах юм байна. Мэргэжлийн хэлтийг татан буулгасантай холбоотой салбарын хяналтууд яамдуудад очсон. Харин яамдуудыг удирдах буй салбарын сайд нар дээрх асуудалтай холбоотой ямар мэдээлэл өгч байв? Энэ тал дээр над дээр одоогоор ямар мэдээлэл ирээгүй. За мэдээлэл алга байна. Энэ талаар тэгээд анхаарч ажиллая. За мэдээлэл байна. Ян чиглэлийн үнэлгээний хороор хөргүүлэх юм бол бид нар энэ өргөдлийн дагуу шууд явж очиод ажиллахад бол бэлэн байгаа. Уух ус, идэх хүнс нь энэ мэд хар тугуулгаар бохирлогцоор байвал хүү амын эрүүл мэндэд ноцтой эрсдэл учирч болох тул бид энэ удаагийн дугаарыг бэлтгэлээ. Цаашид асуудлыг эргэн сурвалжсаар холно. Анхаарал хандуулсан танд баярлалаа.